Малайз улсын Куала-Лумпур хотод энэ сарын 17-наас 18-нд болсон олон улсын өсчин гоо сайханчдын Asia Cup Open 2015 тэмцээнд Монгол улсын өсчин гоо сайханчид амжилттай оролцож, багаараа тэргүүн баригдсан алтан цом гарджээ. Хосшигоо салууны мастер өсчин алтан шагаа эрэгтэй Classic Creative төрөлд хосалт, одонгоо захиралтай Vidal салууны өсчин мөнх насан алт мөнгө, ганц ож мөнгөн медаль хүртсэн бол Балжиным хос уярнаар тусгай барьж чалдарсан байна. Маш баяртай байна одоо. Азийн тэмцээнд би одоо дөрөвдөө оролцож байна тий. Урд нь 2 удаа төрүүлсэн. Тэгээ сая бас одоо 2 алтан медаль авлаа. Маш баяртай байна. Тэгээ 14 орны нэг 400 орны нийт оролцогч нар оролцсон. Тэгээ Европоос бас Франц, Ирланд, Орос гээд Америкаас бас ирсэн хүмүүс маш амар том хэмжээний нэлээд өрсөлдөгч нар ихтэй. Маш том тэмцээн боллоо Азийн тэмцээн тий. За гоо дөрөвдөө оролцсон. Энэ жилийн хувьд бас онцлог юу байв? Энэ жилийн онцлог нөх юм бол харин дээр одоо маш олон Европоос маш их олон орнууд ирсэн байна. Арид хилж өгсөн. Тийм, нөгөө Азийн нээлттэй тэмцээн болохоор нөгөө Европоос ирсэн их хүмүүс ирдэг. Тэгээд зөвхөн Азийнх биш, нэлээд том үрэнэл нэлээд тэмцээн боллоо тий. Тэрнээс бас медаль авсандаа баяртай байна. Уг тэмцээнд Монголын өсчин гол засалчдын мэрэгжлийн холбооны тэргүүн Давчин Сүрэн, тус холбооны гүйцэтгэх захирал Одхуу нар шүүгчээр оролцжээ. Монголын өсчин гол сайханчид Азийн аварга шалгаруулах тэмцээнд 5 дахь удаагаар оролцож, дэлхийн гол сайханчдын дивизионд өрсөлдөх боломж бүрдснээ ийхүү амжилтаараа харууллаа. Одоо Монгол улсынхаа одоо энэ салбар яг одоо нэрийн өмнөөс алтан цомыг авлаа. Энэ бол манай 2 дахь удаагаа авч байна. 2008 онд одоо бид нэр оролцоод Гонконгт болсон тэмцээнд оролцоод анхныхаа цомыг авч ирсэн. Тэрнээс хойш бол зөвхөн яг хувь хүний одоо медалууд байсан бол энэ удаа бол Монгол улсынхаа нэрийн өмнөөс одоо алтан цомыг авсандаа маш их баяр баг хамт олноороо авсандаа маш их баяртай байна. Тэгээд цааш 2016 оныхоо одоо солонгост болох тэмцээнд одоо болж бол одоо их амжилт гарах юм төлөө одоо байна да. Энэ бол өрсөлдөгчнөр бас харьцангуй бас сайн байсан. Аа гэхдээ бид нар ч бас сайн байсан. Тэгээ уусаа бас эрэгтэй баг өнөөдөр бүх зүйлээрээ төрүүлээд 2 төрөл дээр 3 төрөл дээр дандаа алтан медалуудыг авсан, алт мөнгөн медалуудыг аваад бас Монгол улстай Азийн аваргын алтан цомыг одоо ингээи 2 дахь удаагаа авчирч байгаа юм шиг байна. Баг хамт олондоо мэдээж одоо өнөөдөр бүх зүйл сайхан байна. Тэгээ дараа дараагийн тэмцээнүүдэд бид нар бүгдээрээ багаараа Монгол улс тий энэ улс нэрийн төлөө ингэж явдаг ажилтай нийт салбарынхаа Монгол улсд байгаа бүх салбарынхаа өсчин гоо сайханчдаа ч гэсэн тий бүгдэнд нь ажил үйлсээ маш өндөр амжилт хүсье. Энэ номсын тэмцээнд бол анх удаагаа явлаа. Тэгээд анх удаагаа явахдаа эмгтэй төрлөөр явсан. Тэгээд монголчууд Монгол улс маань эмгтэй төрлөөр бол удаа дараа амжилт гаргаж ирсэн удаа тий эмгтэй төрлөөр ховорхон байсан. Тэгээд ямар ч гэсэн яваад амжилттай оролцоод тусаа байранд орсон доо сэтгэл маш өндөр байна. Агара бас грампри аваад ирлээ шүү дээ тийм ээ энэ талаар. Тий. Манай Монгол улс бол нэлээд чадварлаг байлаа. 14 улс оролцсон. 14 улсын 500 хэдэн оролцогч оролцсноос Монгол улс тий тэргийн байранд грампри гэдэг шиг аваад ирсэн. Яг миний төрөлд их юм бол 14 орны 45 оролцогч хамгийн их өсөлтөгчтэй төрөл байсан. Тэгээд яг ингээд хэлэхэд бол за энэ чинээс бол мултарчлаа гэсэн өөрөөгөө тий. Хитүү амар хүнд хитүү юм даваад ингээд тусгай хайранд орсон доо. Энэ маань надаа ингээд илүү амттай медаль авах гэж гисэн тусгай хайранд орсон илүү амттай илүү гоё. Баг хамт олондоо. Тэг ямар ч хэлсэн хамт олондоо хос шагаа салоны маань нэгдэд удаагүй энэ маань хос шагаа салоны маань ихний амжилт шагаахтайгаа нийлээд хос амжилтыг бас энэ чинээ авчирлаа. Тэгээд хамттай явсан багийнхандаа бас баярлан талархсанаа илэрхийлээд тусал тэмцсэн тий үйлчлүүлэгч одоо урлаг соёлынхан маань байна. Бүх хүмүүст баярлан талархсанаа илэрхийлж байна. Сонирхуулахад мастер өсчин алтан шагаа тус тэмцээнд 4 удаа төрүүлж Азийн шилдэг өсчдийн нэгээр шалгараад байгаа лээ.